Сайн байцгаана уу? Энэ удаагийн жижигээ цогтой блогийн дугаард маань баясаа. За юу байцгаана. Блогд хүрэлцэн ирж байгаа та хоёртой Өш. баярлалаа. Дахиад нэг хоолны газар. Дахиад нэг хоолны Энэ газар. удаагийн подкаст гэдэг Чикара ресторанд хүрэлцэн ирсэн байна. Цогтойн хоолны газар байгаа. Энэ нь болохоор Тэгээ энэ нь болохоор а нөгөө суперкын жижигээгийнх байгаа. Янтаргаад. За За явах уу хана? За хана 2 се бам бам бам. Аа юу чи. аав нэг найз ирсэн. Бүрийн дотор блог маань эхэлж байна. Тэгээ өнөөдөр хоёр дахь season, battle season маань эхэлж байна. Хамгийн эхний дугаар дээр жижигэн цогтой хоёроо ирсэн байж байгаа. За тэгээд энэ өдрийн минь төргий. За юу байцгаана? Гэн гэн гэн. Одоо энэ орчин цаг үед яг энэ цаг үед ба штэ хамгийн их мөнгөтэй хүн хэн бэ гэж битээр бодож байгаад хоёрыг ер нь канон театр матераар гарчлаа мөнгөтэй байгаа болов гэж бодоод тэгээд энэ одоо хоёр дахь season маань ер нь тийм штэ урд нь битээр өрсөлдөөд ялагдсан өрөө дарж ирсэн бол одоо хоёртой өрсөлдөөд ялагдсан ер нь өрөө дарна. Тэгвэл Аль юу бол- хийж та? Хоёрыг ялагдуулахыг л хичээж Үгүй штэ. битээр нэг өрсөлдөөд яхан зүгээр өрөө чинь дарчаа. Тэгээд тэнцэл хийгээд яхан нэг нь тий. Одоо энэ өмнөх өнгөлгөөтэй мөнгө дуусаагүй л байгаа шүү. Орж ирээгүй дээ. Яг үнийг хэлэхэд орлого бага байгаа. Сайн карантин ирчихсэн үлбэр чүхэнгээ алтлаа шүү. Худлаа яриа чи юм уу гарцаа чи. Чи намайг одоо чи бас яасан шүү чи. За тэгээд ингэсэн байж байгаа. Эхний 5 дугаар нэг дэх season бол битээр өөртөө ингээд болгох чинээгээр өөр дараа явж байсан. А энэ хоёр дахь season-ээс эхлээ битээр гоё ивент тэтгэжтэй болж эхэлж байгаа эхнээсээ. Өнөөдөр жишээ нь гоё парк дотор байдаг Castle Steak House-аас өнөөдрийн дугаар маань эхэлж Чикара байна. Чикара ресторан байгаа. Гэхдээ хоолны ивент тэтгэлгийг чинь би эхлүүлсэн юм тийм. Чи. Аа тий. Эхний дугаар дээр коммент харсан уу чи? Жижигээ эзэн нь байж даруух юм аа. Зүгээр магшаалж өгөөд Амар энгийн юм аа. Хүн Олон дайнаа. тань тэгсэн мөртлөө баян хэрнээ гэсэн энгийн байх нь шүү дээ. А тэр яриа энэс үүдсэн юм байна тий. Тийм энэ блогоос үүссэн. Тэгээ энгийн жижигээ болсон байгаа. Тэгээд бас энэ удаагийн дугаард маань цэцэгт мэдлэгээ хамтарч ажиллаж байгаа. Дээрээс нь Монголын эмэгтэйчүүдийн холбоо хамтарч ажиллаж байна. Гоё хамтрын гэсэн ус За зөндөө тэгээд байна. Гоё байна. Урбан Донатын хамт олон бас хамтарч Оо. ажиллаж байна. Гоё байна. Баахан бага спонсортой болсон. Манай хоёр эхлээд цэцэг өгөх үү? Өнөөдөр зүгээр эмэгтэйчүүд энэ тэгээ баярын дугаар шүү дээ. Өнөөдөр бүх эмэгтэйчүүдийн гоё цэцгэн номлуулъя гэж бодоод шүү дээ. Аа. Оцсон хүн болгоно эмэгтэй байх юм бол цэцэг өгөх юм шүү дээ. За тэгээ одоо эндээс гараад ерөөсөө за нэг товчхон нэг тайлбарлаж идэх үү. За эндээс гараад эхлээд дуушлаг студ орох нь байна. Тэндээс одоо оноогоо цуглуулах нь шүү дээ. За тэгээд дуу оруулаад тэндээсээ гараад хөл бөмбөгийн холбоо орно. Футзалны ордон руу ороод бас нэг дараагийн Тэгээ хоёр хоёр хөл бөмбөгт юм уу? Аа одоо ороод хараа заяа. За, за. Тэгэл болоо. Тэгээ ялагдсан өрөө тэглэнэ. Тэгэл ийм л дүрм те. За одоо өрсөлдөж эхлэх нь одоо болоогүй. Өрсөлдөж эхлэх одоо яг баатал ингээд одоогоор эхэлж байна. Жохоо За тэгээд хоол унд өгж байгаа хоёрыг бас нэг яахгүй бол бас. алхаж байгаа. Аа. Хоёр машин суухгүй. За тэгээд бидний влогтой хамт байгаараа бидэнтэй өнөөдрийн хамтран ажиллагч Shikara Parkcast ресторан. За мөн дээрээс нь Urban Donut-ийн хамт олондоо баярлалаа. Өнөөдрийн бидний бас хэрвээ бид тэр ялагдах юм бол бидний өрөөс тэглэлцсэн. Уус ялагдана аа балаараад байгаа чи. За тэгээд явах уу? Тэгээ юм Тэнцээнд орё доо. Жижигээ зөвхөн хоёр орно гэсэн чинь ийм олон ивент тэтгэгч ороод ирсэн үгүй юу? Манай рестораны ажлын зүгээс өрөөд байхдаа жоохсон юм хэрэг. Манай захирлагч. За маш их баярлалаа. За Баярлалаа. Баярлалаа. Жижигээ зөвхөн хоёртой ирж идсэн тэгээд. Одоо юм бас. За ингээд хамгийн ихний өрсөлдөөний газар өрсөлдсөн ирсэн байна. Манай найруулагчийн сонгосон газар бол дуу оруулалтын студи байгаа. Тэгсэн чинь манай жижигээг энийг хамтлагийн хүний студид өрсөлдсөн ирсэн байна. Гэтэ энэ дээр бол ямар ч хамтлан өмдөх байхгүй тий. Хамтлаг дэмжиж байсан увайг автаад байсан. Нохоо шиг загнал гоо тий. Дэмжээ дэмжээ. Дэмжиж Дэмжиж явахгүй. салгасан бүрээ жижигээ чи. За ерөнхийдөө бол дуу оруулалтан дээр ямар кино байгаа, ямар текст байгаа гэдгийг бол бид нар бүгээс мэдэхгүй байгаа. Жахвагч ганцаараа мэдэж байгаа. Тэгээд ямар ч байсан хамтаа бүгдээр одоо нэг дуу оруулаад энэ амар хэцүү гэдгийг би амар мэдээд байгаа юм. Нэгдүгээр те жахвагчаа дүрсээ харна, текстээ харна, жүжиглэлээ харна. Биш манай багийн энэ дээр нэг шүү нүдний шилтэй. Мэдхгүй шүү гэж. Таны чи ойрын харуул хол. Ойрох ойрох тэр гайгүй л те. Ер нь бол кинонд дуу оруулсан гэх хүмүүс маш амархан гэж боддог. А гэвчиг энэ бол асар хэцүү. Үгүй тийм үгс. Баггүй юу. Тэгээд ер нь бол цэвэр мэдрэмжийн л ажил. Жүжигчний тоглолтын нүдэрээ харна. Тэгээд тэр тоглолтын хоолойны чихээрээ сонсно. А тэгээд хэлэх текстээ нүдэрээ харна. Тэ тэгээ амаараа гарна. Энэ ерөөсөө л цэвэр мэдрэмжийн асуудал. Хамгийн их мэдрэмжтэй хүмүүс л одоо. Тэгээ дээрэс нь хурдан уншиж чаддаг байх хэрэгтэй. Үсгэлээ. За тэгвэл хэн төрүүлж орохоо шуудах уу? За шууд хурж. Хуруучих уу? Ямар амар юм дээр за хуруудаа хурууд. Би хуруух юм уу? Тийм хурууд. За. Чуа. Чуа. А бэ. Хожигдсон шүү дээ. Зориг зориг зориг. Шууд хожигдсон. Хоёулаа итгэхээр болчлоо. Яс нэгээрээ зүгээр аам. Яг төлөвлөсөн юм норч шиг. Яг нэг тактик байсан юм бэ. Яг бүх юм бүр ингэ. Одоо ахаад шинээр биччихье. Бааварлаж байгаа юм биш шүү. Зөвхөн ер нь бол илчиг хэрвээ хүн байсан бол цогтоо гэж нэг хүмүүстэй хэлдэг. Илжээ. Юу хийгээд байна? Та нар өөрсдөө хан гээд хан гэж мэддэг л үсттэй. Тэр ч тийм ээ. Гэхдээ хан чинь миний хамгийн тойрч байх ёстой болохоос тэг дундуур нь биш. Үгүй тийм шүү дээ. Чиний талыг тойрчсон байгаа үсттэй. Тэр чиний тал, энэ миний тал. Шах шах. Хурдан яар. За хурдан. За. Ар араасаа маш хурдан явж байгаа. За одоо үгүй чи өөрөө тавь. Намайг би. Бидний намайг намайг тавьж. Аа тийм хурдан. За. Амаа бас хараад байна л да чаавас та. Чао. Хурд хурд хурд. За ханаас нь өгч. Тавиач. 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 Үгүй чи чи өөрөө тавь. Тавиач. Энийг бол одоо одно гэж бараа ах гэдэг үзэл байсан. Энэ олон жил одоо юу ямар хүүхдүүд ирсэн юм бэ? Юу ч ярьсан. Илчиг яг юу ярьсан юм? Ийм дууралтай кино үзүүлээрээ үхэх юм байна. Бурхан юу? Хоолойны өнгө нь ямар байх вэ? Ширикийн дүрээ яг Юу тэр Оо, хэлчихээ. За чи бодож тэ. Одоо яг ингэ рек ихлээ явчихаар өнгө отдгүй юм бэлээ. Өө тоо хоёр ч өнгөө ерөөсө барьж чадахгүй юм сони. Нэг барьсан өнгө шуг нь алдагддаг юм да. Оо, бариад яваарай. Оо, хэлчихээ бодож тэ. Чи яах талд яг гэж хэлтэй. Чиний тал гинэ. Тавиач, хой тавиа тал. Яа. Элчгээ. Чи юу хийгээд байгаа юм бэ? Та нар өөрсдөө хан хараад хан гэж мэддэг л биз дээ. Аа за sorry. Бэнгийн чагаа орж ирсэн. Соо харуу. Илчгүй гэсэн. Элчгээ чи юу хийгээд байгаа юм бэ? Та нар өөрсдөө хан хараад хан гэж мэддэг л биз дээ. Тийм шүү дээ. Оо sorry. Тэр чи тийм. Хараад хан гэж мэддэг л биз дээ. А sorry за ойлголоо. Дэмиш тэмцээ. Хуруу тэмцээ сонгочлоо. Тэш одоо нөгөө нэг яг мандааслахтаа энэ дуу оруулдаг хэсэг бүтлээр хасчих. Хөл бөмбөгийн хэсэг явчих. Оо тийм үү? Би чам муухай аашилдаг. Оо тийм үү? Би чам муухай аашилт юм бол чи яах гэж энэ зэрэгж ирсэн? Би би. Одоо миний ээж болсон. Тиймээс амаа хангаад анхаар. Чи манай дандаа би би гэж байх юм. Гих амаа хамх гэж шүү дээ. Шараа. Тиймээс амаа хангаад анхааралтай суу. Дандаа өөрийгөө Хатаад явчих уу? За эндээс хойшоо. Одоо миний ээж болсон. Ингээд За. За гэж байгаа. Одоо за. За. Дандаа намайг гадуурхаж байгаа баг шүү. За одоо миний ээж болсон. Тиймээс амаа хамхиад анхааралтай сонс. Дандаа өөрийгөө гэж. Аа за. За. Дандаа өөрийгөө гэж. А за. Хамхиад анхааралтай сонс. Дандаа өөрийгөө гэж. Намайг доромжилж миний хийсэн юунд ч талархал илэрхийлдэггүй. Дандаа намайг гадуурхаж түлхдэг. Өө тийм үү? Би чам Аа, за sorry. За ямар Амар юм байна. Би энэ яг зогтоо нөгөө телевиз захтай юм дуу оруулж ирсэн гэж яг үний юм байна өө. Наач яг Үний юм байна гэж угаас чаддаг юм байна гэж бас хүний. Сонссон ч яг дөрөв илжиг нэг пиано л засаад байгаа юм шиг. Тэгээ яг энийг сая орж үзээд л мэдэрлээ. Ер нь дуу оруулагч, орчуулгын юм дуу оруулдаг юм бас үнэхээр бас мундаг амар их анхаарлын дээдсэх төвшөнд те. Мөргөё та нартай. Тэгээ мөрөмж амжмаар юм байна. Санаадаа багтааж явсан дуушлаарэ. Энийг санаа хэн олсон юм бэ? Найруулагч наа. Санаандаа багтааснараа зөргөн санаа. Санаа зовоодсан. За одоо тэгээ ямар ч байсан нэг 60 чавган зурагдахад нэг нь яадаг гэдэг шиг жахаа өгч одоо ингээд одоо мууж болсон хамаагүй нэг дүүнүүдээ оноо хайлаач ээ гэж. За угаасаа үзэгч ч гэсэндээ гараад би ч. Тестсэн үү? Угаасаа тийш арай илүү давуугаар эднэх та. За. За тэгээ ямар ч байсан жахаа өгчийн ажил дээр ирээд канонда дуугаа оруулчлаа. Тэгээд ямар ч ихний багл амжилттай өрлөө. Тэгээд манай битэрийн нэвтрүүлэгтээ амар одоо спонсортой болсон. Спонсор нь жижиг зөхтэй. Цэцэг мэрэлтгийн зүгээс өнөөдөр бас эмэгтэйчдийн олон улсын эмэгтэйчдийн эрхийг хамгаалах өдөр болж байна. Хоёр бүсгүйтэй. Ингээд цэцэгтэй энэ бас энэ гоё. Энийг Монгол улсын шинээр энэ гоё донатын компани. Аха. 3 донат гэж хамт олонны зүгээс. За баярлалаа. За баярлалаа. 4 оноо 2 оноо. 4 оноо 2 оноо. За одоо тэгэхээр 2 оноогоор нэвтрүүлж байгаа юм байна шүү дээ. Ямар ч байсан 2 оноотойгоо шүү. За за баярлалаа гэж. За Тэгээ ямар сонио оноогүй багт оноо өгч үү? Баярын мэд хүргэе. За баярлалаа. Хапаас арай өгч болохгүй. Танаа нэг өгчгийг гомцохоо. Битэр 5 авахгүй гэдэг бас мэдээд байгаа шүү дээ. 4 амар хүлээн зөвшөөрч. Тэгэлгүй яах вэ? За, зог маань үргэлжилсээр байна. Эхний тэмцээн дээр өрсөлдсөн байж байгаа. Дуу оруулалтнаар өрсөлдсөн. Бид Жижиг ялсан. цогтойн баг 4 оноо. Үнэхээр амжаагүй. 2 оноо авсан. Одоо яг жоохон ялчлаа. Одоо яг хэрэгтэй. Одоо энэ дээр л Яа. Нэлээ удаа. Нэлээ удаа. Доош нь босч ирэх магаруу та. Доош нь арай хурдан. За ингээ. За дөрвийг танилцуулъя заяа. За. Одоо энд өмсөн цавцыг буруу харуулад өмсөн. Нэг гишүүн нь өмсөн, нөгөөх нь зүг чигийн зааж өгнө. Баруун зүүн, баруун зүүн. Гэтэ эхлэхээс өмнө 10 эргүүлнэ. За. Тэгээд толгой жоохон эргээстэй болно. Тэгэнгүүт нь энд бид нар бөмбөг хаалган дээр авчиж тавьсан байгаа. Тэгээ хаалган дээр байгаа нөгөө хүн чиглүүлж өгөх жоохон баруун жоохон зүүн гээд. Тэгээд гэхдээ чиглүүлж байгаа нөгөө талдаа байрлана. Тэгээд бөмбөгөн дээр ирсний дараа одоо өшгөл гээд оруулууд 2 оноо. Оруулууд 2 2 оноо. Танах оруулчих юм бол манайхтай тэнцчих юм Тэнцэх шүү. Тэнцсэн шүү дээ. Тэгээ дахиад нэг нь явна шүү дээ. Дахиад хүнээ дахиад сольж нэг явах юм. 10 эргүүлэлт нь огчих үед юмсан. Толгой жоохон Хөө баатайгаас ирсэн. эдрээс хон барт. Балер балер. За тэгээ өнөөдөр хэд тэмцээнийг бол Монголын хөл бөмбөгийн холбоотой хамтарч хийж байгаа. Бид хэд маань. За тэгээ тэмцээнд орох уу? Орох уу? За Танахаас хэн явах юм? За эхлээд цогтой явчих уу? За цогтой явчих. Жоохон баруун. Цогтой ирэх. Бүтэн. Яа чигээ гүмэдэ. Гү гү гү. Цогтой. Чигээр яг чигээр яваад яваад. Яваад. Наашаа чигээр. Э баруун баруун. Наашаа наашаа. Баруун баруун баруун. Наашаа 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 наашаа. Чигээр чигээр. Чигээр чигээр. За Цог. За баруун. Урагшаа. Цог. Цог урагшаа. Цог урагшаа. Наашаа. Гараараа би чи. Гараараа. Гар өшгөө. Өшгөө чигээр өшгөө. Цог чижгөө. Наашаа яв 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 яв. Яасан. Яв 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 яв. Яв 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 чигээр яв яв яв. Цогтой яв том бүтэн бүтэн. Бүтэн бүтэн. Эй, за одоо өшгөл. Гараач бөмбөгөөсөө. Наач бөмбөгөөсөө. Одоо баруун. Баруун баруун. Баруун. Цогтой баруун. Айсаа наашаа. Баруун. Наашаа. Баруун. Айсаа наашаа наашаа. Баруун. Наашаа. Өшөө яв яв. Өшөө яв өшөө. Жоохон зүү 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 зүү. Э. За яв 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 яв. Чигээр чигээр. А яв яв яв. Баруун бүтэн. Цог. За явж гүү. Гүү гэж. Гүү гэж цогоос өрөө. Чигээрээ, чигээрээ чигээрээ өшгөл. Өшгөл. За порцгоо. Порцгоо. Хичээн шүү. Хаашаа вэ? За Чигээр чигээр яв. Зөргөө чигээр яв яв яв. Нааша баруун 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 зөргөө баруун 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 баруун. Баруун за одоо чигээрээ. Одоо чигээрээ. Одоо чигээрээ. Одоо зөөл чигээр яг чигээрээ. Чигээрээ яг зөөл. Зөөл. Одоо хөшгөл зүүн гарч хөшгөл. Явсаа. Явта. Зөргөө чигээрээ чигээрээ. Жохон зүүн гарчлаа. Баруун баруун баруун. Жижиг Баруун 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 баруун. Баруун баруун баруун. Зөргөө яваа. Баруун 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 жохон баруун баруун баруун. За зогс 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 хөшгөл. Хөшгөл. Одоо зоргоо бүр төгсөлж штэ бүр зөв шоу бөмбөг бүгд штэ. Чи хараад байгаа юм шүү. Зоргоо доторхоо авцсан юм уу? Би бүр давхар байна минийх. Жижиг хүүрээ. Зүүн тийшээ. Жижиг зүүн тийшээ. Хоёр Зүүн тийшээ. уршаа хоёроо хөшгөл. Жижиг. Аа зүүн жижиг. Авч байна мөн. 20 minutes later. 3 2 1 явсаа. Гүгрэ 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 гүгрэ. Жижиг битээ За чирээ. зогс зогс. За Чигээрээ. урдаас Жижиг. хоёр байна. Одоо хөшгөл. Хөшгөл. Я A few moments later. явсаа. Яваач те зогсох юм бол. За байж байж. Оо байж байж. Байж. За жижиг зүүн зүүн хөл тал чин дөрөв алхмын цаана бөмбөг. Гэтэ жоохон хойно хагас алхам гэх юм уу. За цаад яваад байгаа шүү. Оо яг ард чи бөмбөг байна. Цалтааны чаад. Түнцний ард. За хаашаа. Тэж. Хаашаа хаашаа хоёр алхам. Битгий өшгөх гэж. За одоо баруун хөлний чин аа наа. Яа тийм Аа бэ? одоо би чигээ хатан цоо гэж бод. Чиглэлийн за Миний миний юм дугаад байгаа гэсэн үг. Над руу болж. Тэгтээ жоох ийшээ явах юм уу? За за өсгөөл явж. Яг хонхны орчихсон байна. За аа оо чи бутаад яа. Бутаад граца хон. Оо наа чи наа. Граца хонно гэж үү. 3 2 1. Ээ. Яа. Одоо зориг боо болж байгаа өсгөл нөгөөд нь орохгүй төхөө. Зөргөө чигээрээ яв. Жохон баруун жохон баруун баруун баруун. За чигээрээ яв. Зүүн жохон зүүн. За байж. Одоо уршаа хоёр алах. Уршаа хоёр алах. Дахиад нэг алах. За жохон баруун жохон баруун жохон баруун. А урд чи бөмбөг байна мэдрээд. А. Аа яа. Уршаа наашаа жохон алах. Яг чигээрээ алах. Дахиад нэг алах чи. А наа чи бөмбөг чи байна шүү. А. За одоо наашаа. Одоо миний дуу сонсч ирээ зөргөө. А. За яг тэглэж байгаа чигээр. Аа. Тий. Жоо бөмбөгөө өөр зүг ойрцвол. Аа тэгж байгаа. За за яг над руу тэгээ. Яг тэгээ. Зөөл яв. Чагаа шиг албуу. Ээ. Одоо За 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 окей окей ямар ч байсан хоёр тэмцээн явууллаа. Ялагчлаа. Яа тий тий гоё шүү дээ. 6 4 ярьцаа оноо тий. Тий. Би танах яллаа. Битэр өөрсдөө өрөө төлөё уучлаарай. Тэг манай шууд тоор өөрсдөө тэгээд. Үйл болсон уучлаарай. Тэгэж Энийг нафтыг тавьсан. Гэтэ бас нэг өдөр дуудаж байгаа хөгжилтэй байж хоолнд оруулсан баярлаа. Их зүгээр юм байна. Явлаа гэх. Тэр эндээсээ ингэ. Хоолны ашигтай юм. Одоо цэцэгт мэнжлэгийн цэцэг авчиад мань яа. Ямар ч байсан тэгэл юу яа битэрийн урилгыг авч бас оролцсон баярлаа. Тэгээ канон нь одоо театруудаар бүр алга болтгой. Нөө 4 5 хоног гараад хаагдсан шүү дээ. Коронавирус Тий, болж. Одоо бүр 4 5 сар гарах болтгой. Эрүүл бат. Гоё. Баярлалаа баярлалаа. Гангстеруудтай хамт байсан. Жижигэ зөргөө баясан хоёртай хамт байсан. Тэгээ одоо ялагснараа зөргөө хоёр зүрүү тэглэе да. Яасан тэгвэл тойрыг хүргээд өгöd. Унаагүй өснө үгүй. Хүмүүс дээрээс нь унаагүй энэ хоёр маань. Хараа байсанаар машина зараад хүний өөр даржээ. Тэр яг битэрсээ ингэж утсан. Яг ингээ блогт нь ороод одоо жишээ нь хүмүүс бол тэгж тааж магадгүй жижиг цогт хоёр ороо ялагдаад үр дарах байхтай гэж бодож магадгүй гэж одоо битэр зүгээр анханасаа яхад зүгээр хоёлаа ястаас үзэн шүү, шудраг үзэн шүү. Тийм шүү дээ, Ялсан тэр ч хамаагүй, ялагдсан ч хамаагүй тий. Өөрсдөө хийж баатал дуудсан юм чинь зүгээр яг алалцсан шүү гэдэг ярилцсан байхгүй. Ерөөсө хайр өгөхгүй шүү тэр юм. Тэгээд сая удаа Хайрын ч өгсөнгөө гэж тий. Хайрын ч өгсөнгөө. Та нэ хараа нэг хэдэн цас явуулаад тахаш нэг үр дараатах. Тэгээ юу идэх вэ? Битэр зүгээс бас зүгээр яах вэ? Ялсан ч ялагдсан ч битэрээс та хоёрынхоо блогтой одоо хамт очиод тий. Та хоёр маань угсаа ялагдсанараа нэг айлынхаа өрийг тэгэл тий. Битэр бас өөртөө сонгож агаад Бүтэн дэвтрээр нөө. Аа тийм амар дээ. Тойр бол ажиллаа л хийж байгаа. Битэр бол сайн үйлс хийж байгаа. Тэгээд ойлгож. тэгээ зүгээр юусаа хамт зүгээр үрдэж. Тийм болно шүү дээ гоё шүү. Цаашаа явах уу? Мэдгүй одоо та хоёрын сонголт хаана байгаа юм? Битэр бол яг одоо сонгож мэдсэн юм бол байхгүй. Нисэх байдаг ш. Нисэх рүү бол битээр дарцсан. Цаашаага бүр Биоч дарцсан. дарсан. Тэгээ уулын замаар одоо ингээ ойрхон гэвэл яармаг байна. Морингийн даваа алин. Ярамг руу явчих тхөө. Ярамг яваад тэгээд эцрүү явж хагаад хоёр айл тэгэлчээ. Окей та. Хоёр айл. За хамтаа хөтлөө. 3 айл, 4 айл. Ярамгийн дэнж дээр гараад ирсэн байна. Тэгээд яг одоо энэ дэлгүүр рүү орох чинь тэгээ өрийн дэвтэр байна уу? Хамтдаа сонирхъя. Тэгээд Хэрэгцээ байвал хоёр нэгийг битээр ялгацлаа. ялагдсанараа нэгийг дарна. Гэтэ битээр бол спонсортой болсон. Одоо хотоогоо байна. Тэр та хоёр яаж сонгоод авах юм? Яаж чамаагүй юм уу? Яаж чамайг одоо ороод сонгоч тий. Дуусна. Хоёр болохоор зүгээр өөртөө сонгоё тий. Тэгээ битэрээс өөртөө сонгочих. Бас Тэгээд би яаж байгаа юм. Монголын эмэгтэйчдийн холбооны удирдах зөвлөлийн хэдэн бүсгүүчүүд Аа тий. Тэгээ эдгээр бүсгүүчүүд маань бас бидэрт зориулж одоо манай өрийн дэвтэр болоод оролцсон гэсэн байгаа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр байна да тийм ээ. Энэ хоёр чи ерөөсөө дэвтэр дэвтрээ дараал явчихсан. Өнөөдөр олон бүсгүүчүүд, олон эмэгтэйчүүдийн өрийг тэглэн бүсгүй юм бүр өдөр бүр инээсгэлж явах болтой. Аа яа! Өрийн дэвтэр гаргаад ир. Come on. Хин блэ? Ээ өөр бол байгаа шүү. Байгаа. Байна. Танаас нэг юм арх дарсан загдгүй юм байна те. 6 6 гэхгүй юу? Тийм байна. Харин тийм байна. Харин би бити зээлж байгаарай. Архи бийдгүй шүү дээ манай. Харин тийм байна. Энэ хоёр угсаа өөрсдөө бас юм Ингээд бэлэн одоо ингээд эхнээсээ зөндөөдөө. Хөшөөш. Хоёр ихтэй дарах юм уу? Ингээ гэж Битэр бодчих дарах юм уу? За битэр ихтэй дараа зөө. Ингэж идэх үү? Угаасаа эн чин эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр битэр баярлуулж байгаа байхгүй юу? Тэгэхээр урд нь битэр ингээд дэвтрээс сонголт хийдэг байсан бол өнөөдөр зүгээр л чамтай би битэр ярьж байгаа л нэг энэ эмэгтэйгийн өрийг дарчвал хэрэгтэй амар хэрэгтэй энэ айлд гээд нэг бодож явдаг хүмүүс байна. Тэгвэл битэр бас За чаас. Ялагдсан юм чинь. Байлгүй яах вэ? Хамгийн хөөрхөн хүүхэн хин. хамгийн царайлгийн дарч Ямар настай. Тэгэхээр за би энийг сонгоч да. Тэгвэл эмэгтэйчтэй баяр болж байгаа. Энийг 3 4 хүүхэдтэй. Бүр За. толгоос эмэгтэй. Өө тийм үү. За өрийн боддоо хэд байна? Тэгвэл тэгвэл бас болж те яг өрх толгоос. Одоо энэ өрөө би өөрөө төвчдөх үү? Байж идэх үү? Ямар өнгө юм. 310. Ингээд нэг л хүн 310 мөнгө. Аа яа. За Одоо яах вэ? Тэгээ та хоёр хэлсэн юм чи. За, come on. Хэлсэн ярьсан та. За тэгээд жижигэ зогтоо хоёр нь энэ хоёрыг ялж чиний өрийг дараалаа шүү. Яа. Энэ мэдээж бас цаг Гангстер чинь болоод өөрсдөө жихэд гэх юм байна. Зэс асар 13. За за за. За тэгээ За тэгээ. энийг дарчих. За Яг мөнгө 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 авч байгаа. зураарай бас. Энэ хоёр бас яа. бас картны үлдэгдэл хүрэлцэх нь үү яах нь тийм. За 0126. 0126 бүх түмэн мэднэ. Угаасаа бүгд мэдж байгаа. Байна уу? Байна. Цогоо байна уу? Цогоо байна. Дээд дэлгүүрээс ярьж байна. Өрөөгөөч. За ингээд энэ нөгөө нэг Өрийн сая улсын аянд одоо хамрагдаад үр дардаг хүмүүс манад орж ирээд а 3 сарын 8-ны бэлэг болгоод эмэгтэйчүүдийн баярын бэлэг болгоод чиний өрийг өнөөдөр тэгэлсэн. 310 мянган төгрөгийн өртөө байсан юм байна. Тэгээ энэ жүжигчин Зориго Баясаа хоёр өрийн дэвтэргээ влог хийж яваа. Тэгээд энэ влогийнхоо хүрээнд дарлаа шүү заяа. За баярлалаа. Сайхан баярлалаа. Маргааш нөгөөдөөс дахиад зээлээрээ. Урамтаа зээлээрээ. Жижиг цогтой байгаа хэлдэг. Ой, энэ жижигэн зогтой хоёр бас байгаа шүү. Жүжигсэн жижигэ нэмэх 17-гийн. Нэмэх 17-гийн? Жижигэ зогтой хоёр танихгүй юм шиг. За тийм. Тий, тэр хоёр бас байгаа шүү энд. Аа за баярлалаа. За би болоогоо үзээрэй те. Болоогоо үзээрэй за. За баярлалаа. Өрийн дэвтэргийн хайгаарай зэ. За баярлалаа. За сайхан баярлалаа. За. За уншуулт те. Уншуулт уншуулт. За одоо юу яах юм байгаа? Одоо энэ дарчих дарчих. Дарцсан дарцсан. За одоо ингээд бит хоёр болохоор яг гоо ялсан ч хэлээдээ бас энэ блогд орж байгаа юм чи бит хоёр бас Мартин 8 болгоод хүн баярлуулад ингэчи гэдэг Сайн байна уу чи? За сайн. Биш нэг голдуу дандаа нэг сүү памперс зээлсэн тийм нэг өрний өр тавьсан юу вэ? Бит хоёр нь одоо ингээд бит хоёр За, яг энэ гоо өрсөлдөөд яасан нэг гэсэн өөрсдөө аа Сайхан төрсөн. Аа за. Тэгээд энэ манахаас тоолыг энэ л памперс зээлдэх. Нөхөр нэг уул нь хуваарай ажил хийдэг. Сая ингээ карантин мэрэн тэгээд ингээ ажил хөдөлмөрлөх болчих. Шууд дараа. Шууд энэ нэг. Үнийн дүнг нь мэдж байгаа юм уу чи? Арай Хамаагүй хамаагүй зүгээр энэ. Хотлоо харж байгаа гайгүй хүн шиг болохоор. Нэр хараагүй шүү. Нэр хараагүй шүү. Зүгээр 20 мянган Угаасаа бит хоёр юм- Хоёул цуг нэмээ явчих. тэгье. 143 240 юм байна. За. За окей. Тэгээ наадах чадаад дарч. Бит хоёр нөгөө өрөө одоо нөгөө энэ өрийн байгууллагаасаа дарч. Жижиг цогтой гэдээ биччих. За зэмж. Өнөөдөр чи яасан гоё юм бэ? Яагаад ч юм бэ? Энэ Үнэн гоё юм эмэгтэйчүүдийн хүмүүс гоё баярлаад ах юм. Би бүр тааныг үзчихээ бүр яам гоё юм бэ. Манай дэлгүүрийг 99 гэж бодож байсан. Бодох байх юм яг үнэндээ тий. Шилжүүлэх дүн нь 142 340. Гүлгийн нэтэ. Гангстер гэж. За. Манай байгуул манай байгууллагын данснаас бол явчлаа. За окей, тэгвэл одоо юу чи? Нөө тэр түрүүнийхээ жижигэн цогтойрын дарсан өрийг жижигэн цогтой жигийн зүгээс те. Гангстеруудын зүгээс дарсан өрийг гоё дарчих. Чи яг тэр 50 өгж байгаа шүү. Утсан нэдэ битэр зүгээр ярьчих уу? Дуурна гоё. Байгаа шүү дээ энэ. За. Одоо та хоёр ирэх юм байна уу? Тэг тэг хоёр тэг тэг. Хоёр хоолхон байж байгаа. Цаашаа. Байна уу? Аа сайн байна уу? За сайхан Сайн байна. өвлжиж байна уу? Хаваржиж байна уу? Аа сайхан сайхан. За энэ нөгөө нэм харамлагийн жижигэ цогтой гэдэг хоёр жүжигч юм байна. Аа за. Юу. Юу вэ гэнэ? За ёо хийж байгаа. Тэгээд өөрөө нөгөө дээдлийн үлцээ гэдэг нөгөө дэлгүүр нөгөө өртөө байсан юм биш тийм ээ? Аа тий тий. Тэгээд нөгөө Мартин 8-ны тусгай дугаард өрийн болоо гэдэг нэвтрүүлэг жижиг цогтой хоёр нь ороод тэгээд өөрийн чинь сонгоод танаа гэр бүлийн зөв сонгоод тэгээд энэ өрийн дарж өгж байгаа шүү. Аа за. За тэгээд баярлалаа. за тэгээд шинэ маамууд нь бас эрүүл ихийг хүсье, гэр бүлд наад завлыг хүсье. За. За тэгээд сайхан баярлалаа. Одоо дөрөвдөө өргөө болсон шүү. Тэ энэ удаагийн төлөлт нь дээр зээл нэгээд тэгэлчлээ. Дахиад зээл авал ахгүй дөө. Гэтэ дараа нь битэр бол байхгүй шүү дээ. Өөрөө санхүүгээ зохицуулаарай. Баяр үргийн Мартин дугаард орж ийн. Тэгээд их баяртай байна. Тэгээд өргийнх нь юу нь болохоор дандаа памперс байсан болохоор битэрийн сонголтонд драфтын нэгээр орж ирлээ. Ааха. За баярлалаа баярлалаа. За хүүхдээ том болохоор нь инээдэмжиж чинь болохоор За за. Нэг ийм нэг филинг авд юм байна Гоё нэг. шүү дээ. Кино тоглоод цалин авдаг шиг. Тэр цалингаас илүү нэг филинг өгд юм байна. Йоо. Хоёр анх удаа авч гинүү. Анх удаа. Тэр чи байнга шүү дээ. Яа. Гоё байт юм байна. За байж. За одоо ингэ. Ахаад өртөө хүн байна уу? Аа яа. Агрээд байгаа юм шиг яах гэдэг те. Чи өөрөө энд энд үр тавьж ирсэн. Эхнийхийг төлчих юмсан гэсэн өөр бас эмхтэй хүн байна. Нэг 3 4 ч байсан хамаагүй. Миний найзууд дандаа тэгтээ болж игэл эмхтэй хүн. Харин танах хамгийн гоё нөгөө нэг ариг дарц зардггүй. Тийм болохоор дандаа л ах юм авч байгаа шүү дээ. Ойлгомжтой тий. За энэ нэг хүн байт юм аа. Энэ За. барилга дээр ажилладаг. гэ. Сая тэгээ карантин болоод бас одоо гэртээ байгаад байгаа. Эмхтэй хүн юм уу? Тий, эмхтэй. Оо, Гурван за. хүүхэдтэй. Оо за. Тий. За наадах ба. Энэ Дарчи. гай. За ингэ төвш. Ингээ 265 800. Бидний юу нөгөө юу? Утас нь. Утасны дугаар энэ бичээтэй энэ 8603. За. За энийг дарчихгүй. Окей, окей. Баясаа захирлаа. Йоо энэ хоёр чинь зүгээр. Танахыг чи дансын бэр тийм үү? Тэгээ байж байгаа өргөө юм уу тэнгисээс мөнгө орж ирэхээр мань бас 100 сая төгрөг чи. Тэр үед нь тэгж шилжүүлээд чи. За. За баярлалаа. За ийш яри. Алаа хийдэ. Байна байна. Цогоо байна хөө. Байна уу? Аа, энэ нөгөө үр тэгэлж яваа хүмүүс. Аа, тий. Тэд нар ирээд сая чиний өрийг чи ингээд тэглээд өглөө. Аа, тий, тэгээд тий яриа. Тэгээд за одоо өөрсөнтэй нэр. За өрийн дэвтэр блогоос явж байгаа маа. Сүүл банш авсан шүү дээ дөрөв. Тий, тий, тий. За окей. За энэ өрийн чинь болохоор Баясаа зоргоо жижигэ зогтоо дээрэс нь Монголын эмэгтэйчдийн холбооны удирдах зөвлөлийн бүсгүүчүүдээс дарсан шүү. Баярлаа. За окей. Баярлалаа. Та өргөн боллоо. Та өргөн боллоо сайхан баярлаарай. Өөлөөд нөгөө. Үлээ баярлалаа. Үлээгүйс гоё баярлалаа. За ингээд эдгээр чи хэдэн айл болчихоо? 4 айл, 3 айл болчихлоо. Та хоёр сая хоёр бит хоёр нэг ингээ 3 айл болчихлоо. Тийм үү. За ахаа тэгье. Тэгээ хамгийн гол эмэгтэй хүн байх хэрэгтэй шүү. Аха. Тэгээд За энэ бас нэг нэраа хөвгттэй нэг айл бий. Манай залуу гэхдээ ер нь өөрөхдөө яг за за 109. 109 юм. За за захирлаа зурж. Доошлоо да. Та хоёр нь карт энд зүгээр байлгаж байгаа ч авахгүйгээр хийгээл дараа нь хийгээл дараа явчаач. За маань. За энэ карт дараагийн дугаар дээрээс шар болох юм байна да. Голден карт тий. Тэгвэл энэ оюутны карт гарч ирээд үр дараад гарч байгаа. Шүү. Шүү. 0126. За уншсан. За болох уу. За окей. Баярлалаа. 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 Амжилт хүсье. Баярлалаа. Чамд бас амжилт хүсье. Бас өөрөө яг сонгож байгаа айлуудаа үнэхээр бас яг сайн мэдчихээн тэгээ бас бас хүмүүст бас буян болч яг туслая гэдэг чиний өөрөө чинь бас чин сэтгэл байлаа тий. Үнэн кайфтай байна надад ч гэсэн. Тийм үү. За за тэгвэл гоё. За тэгээд энэ 6 нэрийн дэлгүүр нь эх жилд гоё моол болоорой. Эндээ дөрөв давхар болцсон. За энийг танаа дэлгүүрт өгчээ. Энэ манай гоё хүүхдүүдтэйгээ тэнцээ бас хүүхдүүд нь бужигнаад харагдаад байгаа шиг байна тий. Энэ нөгөө манай хамтран ажиллагч одоо Урбан Донатын хамт олон бүтээгдэхүүнийхээ дээжийг баярын дугаар зориулж юм тусгай багц гаргасан. Баярлалаа. Тэгээ энийг нь огтуд да. Энэ олон хүн зээл өгчээсэнд баярлалаа. За баярлалаа. Та нарын ажил амжилт хүсье. За окей. Сайхан сайхан уран бүтээлээ уулзах За. үзэх байлгүй. За. Арх пив тамхи зээлээрээ. Цагаан эдээ Манай зээлж байнга 6 нэрээрээ байна. За баярлалаа. Бидний киног очиж үзээрэй. Аа одоо гангстерууд бол театрт гарч байгаа. За. Маш баярлалаа. За баярлалаа. За бид тэр цаний дэлгүүрээсээ жоохон дээшээ яваад нэр юу лээ дэлгүүр? Нэг ариун дэлгүүр. И Нэг ариун. Их хариу. ариун. Иг ариун. Нэг ариун. Яарунгийн энд 8 дугаар хороо. Оо за. Тэгээд хоёр дүү нь одоо энэ удаадаа ингээ урд нь битэр ингээ дэвтрээсээ шууд сонголт хийгээд рандомоор ингээ санамсаргүй байдлаар тодруулчихдаг байсан бол одоо шууд танаас нэг зүйл хүсье. Юу вэ гэхээр таны дэлгүүр дээр өр тавьсан эмэгтэйчүүд нэгдүгээрт. Хоёрдугаарт бас нэг Эдний өрийг төлчих юмсан гэж бодож байгаа. тийм танаас бас эдний өрийг төлчих юмсан гэж голцсон эмэгтэйчүүд байвал битэрт хэрэгтэй. Байгаа шүү дээ. Ер нь голдуу эмэгтэйчүүд өрөг толгойлсон иймэрхүү л улсуудад би ер нь өгдөг шүү дээ. Хоол хүнсний зүйл л авдаг. Ерөөсөө тий аль болохоор тэр илүүдээ гарсан архитар сууж байгаа улсууд өгдөг. Тийм Бүр шүү дээ, хамт далах авъя, боо авъя, хүүхдүүд тоосгүй онлоо нэг сүү авъя гэсэн улсууд л өгж байгаа юм За. чинь. За хоёул дэвтэрээ дэлгэр тэгвэл. Энэ охин байгаа юм. Энэ болохоор нэг гурван хүүхэдтэй ингээд өрөг толгойлсон ээж байгаа. Энэ байгаа юм. За. Гэтэ өр нь айгүй өндөр 80 82 600 байгаа байхгүй юу? Хэдийн өрнө? Энэ нь 50310. Өө би ингэж идэггүй. Та ингээд нөгөө нэг сонгосон усудаа ингэж яагаад 1900 авчих байлаа түүх үү? За 20 мянга. За Нэмэх нь 50310. За 50 310. Тэгээ энэ тун За байж байгаарай агч байж байгаарай. 49. 49 240. За нэмэх нь. За энийг За бүр нэг бал. давлаа шүү би. Өөр ингээд. За одоо ганц айл хэмжих ойлаа. За тэгээ. За ингээд сүүлийн айл болохоор энэ энийг давчих. Энэ айл юу хийдэг гэдэг чи? Энэ хөөрхий нөх хүүхдээ хараад гэртээ байдаг. Одоо өөрөө жирэмсэн. Аха. Гурван хүүхэдтэй. Одоо дөрөвдүг нас гэж жирэмсэн. Нөхш нь нөхөр нь хөгжлийн бэрхшээлтэй мөртлөө энэ хүүхдүүдэд тэжээх гэж уурхаад ажилдаг. Энгээр хороолт энэ нөхөр энэ айлын хашаанд байдаг. За зүгээр зүгээр. За энийг авчих. За энийг энэний утас нь бол байгаа За ирээ. За одоо. Байна уу? За энэ юу манай дэлгүүр дээр энэ юуныхан Өрийн дэвтэр хэлдэг. өрийн дэвтэр нэвтрүүлгийнхаа ирээд За. танай өрийг дарж өгөх гэж байна. Дарж өгч байна. Тий. Юу гоё юм те. Ааха. Хэдэн төгрөгийн өртөгөө мэдгүй оюуна. Би мэднэ 200 хэдэн сая төгрөг л байгаа да. Гайгүй байна 149 мянга. 149. Тий. Тэг яг 140 чи яада мөнгө хоёрыг болохоор нь би яг үлдээч Аа манай нөхрийг тустай байгаа штэ. Тий Аа, тэрийг за. яг тусдаа үлдээч. Тэр нөхрийнхээ чи үлдээгээд өөрийнхөө чи дарчих төхөө. Яг нөгөө Аа за за. Тэгээ ингэж байгаа байхгүй эмэгтэйчүүдийн баяр болж байгаа юм да. Тэгээ өөрөө бас нэг хүн сонгосон чи сонгогдчлоо. Юу гоё юм бэ? Миний бас төрсөн өдөр болж байгаа байхгүй юу? Маргааш тэгээд Мартин 8 гэхэл чинь гоё бэлэг болж ирсэн надад чинь. За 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 тэгээ сайхан баярлаарай. За. Ад шаргал хүсье. За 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 баярлалаа. За баярлаа. За ингээд нэг нийлүүлч. Ингээд 269 250 баясаа уншуулаарай. Окей тэгээ. Манай захирал. Аа. За ингээ. За ингээд нийтдээ дөрөв айл дарчуу. Тэглээ. Тэ? За гой гой явд. За орцсон. За. За ингээд дөрвөн айл олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрөөс өмнө өргөө боллоо тий. Тий. За ингээд би танд бас юу ач. Гоё юм уу? Цэцэг дэмжлэгийн хамт олноос танд юм. Ямар Балаа гоё. цэцгийг өгч Баярлалаа. байна. Тэр цэцэг дэмжлэгийн хамт олноос охинд нь хөөрхөө. Ээж авдаа гой тусалж агаарай. За. Энэ нөгөө манайхтай хамтран ажиллаж байгаа манай одоо өнөөдрийн дугаарын одоо спонсороор болцсон манай Urban Donut-ийн хамт олон бас ингээд баярын багц ингээд гаргасан юм аа. Та нарт бас Октодтойгоо бэлэг болдгоо. Октодтойгоо Тэрээ. идэрээ. За баярлалаа. Баярлалаа. За спак маш их баярлалаа. Та нарт гэсэн айгүйх ийм том буйны ийм ажил хийж байгаа та нарт гэсэн их баярлалаа. Ингээд залуучуудын төлөөлөл ингэж явж байгаа гэдэг чинь айгүй том юм да. Энэ энэний ард айгүйх дандаа өрх толгоос ээжүүд, олон хүүхэдтэй ээжүүд тий боломжгүй улсууд л хийж байгаа боломжтой улсууд юу гэж ингэж явах вэ? Энийг гэсэн нэг ч улсын ачаанаас нь хөнгөж байгаа та нартай маш их баярлалаа. За баярлалаа. За ямар ч байсан өрийн дэвтэр влогийн 2 дахь season буюу battle season-д эхний дугаарт битүүрийн урилгыг авч оролцсон эрхэм хоёр жүжигчэндээ жижигэ зөгтөдөө маш их баярлалаа. Хоёр найздаа баярлалаа. За тэгээд хоёр ер нь ямар вэ гэдэг. Дажгүй гоё л шүү дээ. Ямар ч байсан өрсөлдөх нь бол бас сонирхолтой байлаа. Тэгээд үр дарах нь бол бүр гоё сэтгэл тэ хөдөлгсөн байлаа. Тэгээд мэдээж цаг үед хүнд хэцүү байгаа. Тэгээд энэ үед ийм юмыг санаачил хийж байгаа манай хоёр бол угаасаа мундаг байгаа. Гарсан дугаар болгоноос нь ахуулан шеэрлээд одоо дэмжиж байгаа. Тэгээд эхний бас энэ баатлын зочноор нь орсонд баяртай шүү дээ. Хоёр найздаа бас баярлаа. За. Тэгээ та хоёр гэхдээ бол амар болчихжээ. Нэр бас битүүрдээ цуг яваад бас нэг ч гэсэн ажиг гоё өрнөөс нь гарсан баярлалаа. Тэгээд Баярлалаа. битүүрдээ хамтран ажиллаж байгаа. Цэцэг мэлхээний хамт олноос. За энийг олон улсын эмэгтэйчдийн эрхэм Тогтоол өгөөрэй. Эхнэрүүдтэй өгөөрэй. За За энэ энэ хүслэнд өгөөрэй. Чамд биш шүү. За энэ Урбан Urban Donut-ийн хамт олон манай энэ дугаарын одоо спонсороор болж байгаа. Бүтээгдэхүүний дээжээс зарлуулъя. За гэр Гэхдээ тэгээд юу юу ч хэлж ийсэн энэ хоёр манай одоо нэрээ юу юу та болчихлээ. За тэгээ баярлалаа. Өнөөдрийн дугаар маань энэ түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн дугаартаа хамт байсан бүх үзэгчтэй маш их баярлалаа. Тэгээд Дараагийн дугаараар эргэн уулзцгаая. Тэнтэй баатлахыг хараарай. Баярлалаа. Баярлалаа. Subscribe.